Вот ты бот. Хатасын бот. Вот. Да. Это я, это я. Да, ой, на ви. Очень интересно. И не видит атаку. Ях. Победа. И не рез. Торт читая. А, ты не видел это? Вот на. Ну, сада. Вот на. Я у меня дрену клиффца, так ты читай. Айда та таса харуулчлаад байна та. Айда н галааса харуулчих идэ хайла. За тэгээ. Ээжтэй хоёулаа 96 оны зодны жил. Зодтаа жил ямар хүн гойж явахгүй ш. Ээжээрээ заадаж байгаа хоёулахныгаа анх ядаа хийсэн. Тэгэхээр тэр жилийн авсаа бол их сайхан болоод байсан. Тэгээд тэрэндээ оромшоо тэрнээс бол би дот авсаага хийж байгаа. Ээжээрээ их заалсан. Манай ээж наатнасаа жоохон багш шиг юм. Бас эн чин авсаанах чин тос. Я мэм бас их түл бас болдгоо. Тос нэгтчихгүй бол гоо чихэр нэгтүүл улаан. Тэгэл бас л нарийн жортоо олонтой одоо тэгэл нарийн чуваах хөл бол чи хоёр ичих үү? Яхаа дянжаа. Тэгэл авсагаа
зуурхаасаа ихсүүлээд бас хүн харахад бүдүүн том юм шиг байдаг мөртлөө. Хавцааны чи зуурт ихлээд бүх гурилаа сайхан багсарна. Энэ багсараад шар туссоо ихэнх хэрэгтэйгээ сайхан багсарсны гадараа энэ чинь нийлүүлээд нухан аргуу нацхай юугийн тааруулах хэрэгтэй. За өвхөөв мэнэ одоо энэ багжа гүлэлэг жогод одоо энэ юм юм өгснөл би одоо өвхөөваас сурсан ярдэм одоо энэ хазаарын амгаа ойл тэгэл ахар чигэр янз бүрийн юмнууд хийд. Тэгээ одоо энэ сая давста усан татаалаа одоо энэс ийшээ гант учраас энэ морины ам цангахгүй. Толгоо байдал байдал одоо жинхэнэ хавсаач юм шүү дээ. Ада би эмчгэ мөчэй нөхсөн үү? Нема одоо дарааш нь. Би сарын. Би надад чи. Мөчэй энэ дүнч чих босоо. Миний ингээд юм бол гарах чи. Сайн бим бичний хавсаа янз юм болж шүү дээ. Энэ нэг мэрэгчлийн хүн хот газрын хүн энд ирсэн бим бим янз. Энэ хэрчгсэн одоо ер нь олон жил болж байна. Сэрнэш тань жил байгаа гэдэг бас. Аа нэг эцний юм шүү дээ. Ийм бас яхаа. 18-с тгээсээ тавсаа лайлын хавсаан задаг задаг чатруу. Одоо бид нар ч одоо тэгэл цагаан цагаар болоод тэгэл бивнийгээ дамж яа хавсаага нухаал бивний нухаал бивгээ нухаал ээлжлээ. Ээлжлээ. Тэгээд би наасаа ч зүсээ шидэж штеп хийтэй байвал болоогүй нэ. Болоогүй байна гээд. Үсгүй дээ хийгэр хэм болоо. За тоол одоо хийгээд. Хаал түлмээр юм байна даа. Тажгүй л болчих оч. Одоо та яриа янз орсох. Одоо яах вэ? За чийг юм байна. Мөнгө авахгүй. Чийгэд өгцөө. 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 Өгцөө.
Тэгсэн чинь нөгөө хүүхдээ дагуулж авч яваад зарим яваад ихээр нөгөө хүүхдэн дорны дээр дууссан. Тэгсэн чинь хүүхдэн зарим өгөө өөрөө зарим хийчихсэн яваа зургийг нь харагдсан байсан. Ногоогийн үйдээ багсан машинаа хүүхдэн. Чанжаад бүх муу юм шингэсэн гэж үтээ. Тэгээ хамгийн сүүлд тооноороо гаргаж идэ. Тэр айл юм уу юм. Гадагшаа гарч байгаа гэсэн. Тийм томтой бидтэй. Хадлын дижэлийг бол бид нэр одоо тэгээл өвлжөөн бууцнасаа бэлдэн. Одоо энэ тал хөндийгөр энэ гарсан тэр үүснүүдээ бас сүлдэн. Уулнаас үүс авал яг нялх мал нөгөө нялх төлд өгдөг их зөөлн тим цэцэг навчтай үүс байдаг. Тэр нь их илүү бас нялх малтай их зогцолтой. Энийн яг үг дээрээс ингээл мал уламжлаад явахыг үг дээрээс одоо ингээл харин хариулахаас хэсгүүлэл бичээр дагаад явахт одоо энэ үсийг идвэл тэгэд таргалдаг одоо яг таан тий. Тэр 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 үстэй байгальд дэлхийтэйгээ зөв харьцаж чадах юм бол малын хишгийг бол тэр хүртэж чадна. Тэрэнд бол одоо ер нь битэрийн орон дэлхийд бол маш их сайхан залбирдаг. Одоо үнэн сайхан хангаа шүү. Орон дэлхийн юмнаас та битэрийг ивээдэг. Аста битэр энэ орон дэлхийн үүс ургамал ийм сайхан байгалийн хүчинд ийм сайхан амьдарч яваа гэд үр хөвгтүүдтэй ихтэйж ярьж өгдөг. Мал сүргэмэлд явж байгаа бидний тухайд бол бэлчээр гэдэг бол маш өнд эрдэнэ. Ер нь бэлчээргүйгээр бол биднүүд мал маллаад явах дуусчээр алдаг нь бэлчээргүй бол. Тийм учраас биднүүд бол бэлчээрээ сэлгэж унжуух. Ер нь тэгээд эртний уламжлалт нүүдлэн мал ажих бол бэлчээрийг сэлгэх бол маш их харин туршлагатай байж байдаг. Тэгээд биднүүд энэ уламжлалаа зөв хадгалаад явж чадах юм бол бэлчээрийн дөрөлтөд бол байхгүй ахаа гэж бодож байд. Бид нуудын тухайд энэ хязгаар нутагт амьдарч байгаа малчт бол сүүлийн үед цөөрч байна. Энэ цөөрсөн шалтгаан бол одоо энэ дөрвөн хот нь манай энэ голд нэг 10 хот айл нэг 2-оос 3 айлтай 10 хот айл байдг байсан бол одоо ингээд нэг дөрвөн хот айл ганц гэртэй юм байж байна. Хязгаар нутгаас бас малчт нүүдэл бол ихтсэнтэй холбоотой ахаа гэж би бас ингээд бодож байна. Малчин биднүүдийн амьдралд бол олон сайхан баяр хөөртэй зовлон өнөгтэй ач холбогдол нь баяр хөөртэй ч байна. Аль болох биднүүд ч амьдралаас аз жаргалыг мэдрэхийн тулд амьдэрч яваа. Байгаагаасаа хүн аз жаргалыг мэдэрч явал бас сайхан болов гэж юм би боддог. Ер нь Монгол хүн байгаагаасаа сайхан байдлыг альва амьдралын сайн сайхан нэг бол би болгоод нэг амьдржээд гэж би боддог. Хүүхдийн сэвдгийг чигсэн зөв зөгсөлтөө авах ёстой өдөр нь ямар учраас хэдэн настанд нь авдаг. Охин хүүхдээ гэж ажилгээ тэгш ой дээр нь авдаг. Эрэгтэй хүүхдээ сондгоо ой дээр нь авдаг гэдгийг хэн бүхэн мэднэ. Тэгээс тэрүүнээс илүү нарийн ширийн ёс заншлуудаа биднүүд бас алдагдахгүй явж явах юм бол бас монголоор үлдэж энэ даяаршлагдж байгаа энэ дэлхийд бол биднүүд хоцрох
өөрсдөө авч үлдээ Монгол Монгол гэж агуу том төмтөө орноос үлдэж байгаа усууд гэдэг үзүүлэх байх гэж бодсон ба. Энэ уламжлалт арга баяр баясны цэнгэлүүдийг бол бид нөт хийж авдаг. Тийм хөдөөнийх нь тэрэндээ ч бас дуртай баяр та. Тийм. Бидээ тийш ороод хоо. За одоо өнөөдрийн сайхан өдөр нутгийн зон олон миний ах төсөөрэд миний охины сэвлгийг үргэх энэ найранд ирдэнсэн байна. Одоо ингээд охиныхоо сэвлгийг үргэхэд ерөөчтэй эхлээд миний охины сэвлгийг үргэх ерөөл тайлтхно гэж хэлсэн байна. Дэ ган цагаан хайча давшгаур цагаан нөхөргө бэлдээд алтан хайчны амийг нь нээж амь насыг нь даатгаж мөнгөн хайчны амийг нь нээж мөнгө насыг нь даатгаж ган хошиотта алтан бариулт хайч гар мотрот нь дамжуулан байж гарсан өдөр нас буйныг нь урцсгаж урцсгаж баруун талын шинаанаас нь эхэлж үргэхэд бадам лунгаан цэцг мэт дэлгэрч байгаа мэт зүүн талын шинаанаас нь эхэлж үргэхэд зүүн талын эрд нь цацалж байгаа мэт орой дээрээс нь эхэлж үргэвэл оофор нь хөсчөж байгаа мэт мэт эрхэм хайртай охиныхоо охиндоо үүлэн дуран өгөн цэцэн номонд мэрэгэн нойрн зэргэг гурман цаваа хуулан шударга байхын үлзийтэй сайхан ерөөлийг өөдөөд нь дэвшүүлэн айлтгая тав. Аа бид таштай тустай эрдэн мөнтө сайн хүн болороо. За. Төрдөө төшөктэй том олондоо халамжтай аа бид таштай тустай сайн хүн болороо. За. Хавэж дашта зуртаа эрдэн номтой их орондоо хэрэгтэй үнтэй үнтэй хүн болоороо олон түмэндээ. Хавэж дэ ачтаа. Ээждээ инэрлэлтэй эрдэнтэй номтой сайн хүн бол уртнасаа удаан жагараа төв түмний төшөлцөх түмэн олондоо нэгтэй хөл төртөө сайн хүн болоороо. Өрөм талаға сүтер хүндігі Yeah.
Тэн дүнч аваа гэдсэн. Тэсээ ихний аваа гэд ийм хоёр аваанд тахлаг наадан болох ч байгаа. Тэр нь тэгэл энэ шүүс махаа билж нэг нь цагаан идэтэй тахдаг. Ингээд нэг нь шүүстэй. Тэгээд энэ чи 3 4 хүмүүс нилээ тахчдаг. Тийм тахлаар одоо энэ жил миний юу энэ жилээ л зулсан аваа тах. Ангагаа ингэ жаргад жил тэнд шин болгоё гэж дараагийн хаанд ингэ сүлэл шигдэх. Тэрнийхээ шүүсний махыг бэлтгэчихэн дээ. Эгэ цаад үтүрийн ашиж яхаа хүмүүс хаад. Ингээс явж шарж явах бол ингээд шээгэндээ ингээд юм ань бол ингээд утчихдээ тэр болгоныг ингээд үзэж харж та ингээд цэвэрлж явах бол илдгүүм аа чиний тууг хаа мотоцикл юусаа бид тууг машин юм шиг оо тоо мотоцикл босгож тэр том багтаа тууг дээ нам жаг сага ичтэй мөгий. Аа. Сага чи биний хүн хайлт өтцсөн бол улаац царагдсан. Гайгүй. Гайгүй өтөг өнөр. Энэ жил өрн гай гоо өстэй. Энэ жил л сайхт өтч байгаа штт. Юу бас уу. Гитсэ зүрлэрэ. За за энийг аялаа. Наатаха. А? Энийг. Том болно. Хивэш. Я. Анаа та юу дүр аваад ирэв чи? Яг хөр юм төгөлж. Сонгоны навч. Сонгоны. За. Сож гэж хэрэгтэй. Эмхтэй хүмүүс явж болдго юм уу? Яг л зөвхөн жоо халаас юм юм үү? Юм юм үү? Юм юм наахнаас нь үү? Миний хүүхдээ тэр аваад ирэх юм шиг байна. Тэр аваароос хэвчээг өнгөс юм уу гэж боох юм. Ямар сам бэлээ? Ямар сам бэлээ? Нэг ногоон сам, цэхэр ногоон. Тийм үзэхтэйг. Үзэхтэйг. Тий. За. Тавгандаа тавиад үзээ. Тавгаа. Тэгээд хоёр нэг хатаад үзээ. Тавгаа. Харин өнөөдөр нэг ууц чинь хэ? Халуун зам жишээд энэ хүмүүс. Тий, тэгэл харин танахаас. Аа.
Та хүүхдүүд орчих юм дээсээ батал ээд юм. Коммунат хөрг алхтай шай үйлүүлэлт та надад гурван юм загсан. Хутх битгий мэс хутх. Юуны мал хара янзлдаг хутх битгий. Алт мөнгө амархан гэж алт мөнгөний дархан битгий гэж надад загчаас. Дархан кэн хамгийн шүтгэх систем дөш. Дөшөө доор битгий тавьж агараа гэж загсан ингээ. Галынхаа хажууд, галынхаа дэргэд, галынхаа галаа дандаа төшөлт авч агараа гэж сагсан. Ийм гурван загас сагсан юм аа. Окей. Тэгээд миний энэ ус үрийг өшөртөө 3-7 гэж нэрлэдэг. Тэгээд энэ ус үрийн эдийн нэр өгсөн. Үеч нар миний энэ ус үрийг яадаг одоо энэ цагаан нэргийн нова энэ бодис үргийн таглаг Азийн цагаан зүүргийн таглаг эдэнд эдэн сүд дээр ирж байгаа. Ирээд одоо өрөлдөж байгаа хүмүүсийн нэг өрөлдөд айрг төрөө авч байгаа хүмүүсийн хүмүүсүр ингээ халиахаар нэг айргийн 5 морины дөрөвдөл 3-аас 4-дөл миний ус үрийг яадаг явж идэв. За хоёр хүн минь үнгэн гөлгийнхаа хурдыг шалгаад одоо маргааш хайрг төр аваад ирт хатан болоочод. За замда сая өрөө хүн хүн байх хэрэгтэй. Атал гэдэг малыг ер нь бол Монгол хүнийг одоо дээдлдэг ямар үндэтэй ямар ч үний Монгол хүний сэтгэл зүйд байдаг. Тэрүүлээд одоо Монгол хүн хараад төөрдгөө гэж байдгүй шүү дээ. Аль юу хүртэлгүй л барилжлаа. Одоо энэ дээр л одоо их сайхан та. Ер нь тэгээд хүм мал чөдөө малаа дагж явах шиг Монгол хүнд их сайхан байхгүй сэтгэл амар. Энэ жил нэг одоо шана аюунаас наашаа одоо энэ хооронд нэг 80 орчим айл гадлан авсан. Энэ усуд нь ойролцоогоор нэг айл ойролцоогоор нэг 15 тамин авсан. Зарим айл 50 тамин ч авсан авчийн. Манай энд 6 овоо байдаг. Тэгээд хамгийн дээд доод талд их уран архан баян зүрх гэдэг овоо байдаг. Тэгээд дээд талд нь тисих гээд тэгээд дараа нь дүнчээ, дараа нь их овоо, дараа нь сувар юу нэг хувилгаан ламын энэ нутгаас төрсэн хувилгаан ламын нэг босгосон зориулж босгосон сувар байдаг. Ата их юм. За ата зүүх үү. Зүүх үү. Зүүх үү. Ата их болсон. Хи. За таа. Ата.
Аван дээр гарах болохоор чинь үгэн дээр өсө цагаан дээр бяцлах тоос тэгээд аар уулмаар уу тийм эдэнийхээ дээж өгч явуулаад тэгээд сүү өглөөнийхөө чансан цай мэг өгч явуулдаг шүү дээ. Ооны баяр дээр нь л очино. Дахиах үйл ажиллагаанд руусаа яаж орж яах гэж мэдэхгүй. Чимээгээр яадаг. Аа. Тэгээд тавьчихад аялла. Тавьчих үү. Тавьчихад. Хатлаа өвсөндө гарч ирэв. Хатлаа өвсө авч ирэв. За. За одоо бүгдээрээ тэгээд овоо хангаадаа сайхан сүжиглээд лус савдгаа сайхан баясгаад ингээ сууя. Тэгээд овоо хангаадаа одоо юу сүжиглэх юм бэ гэхээр энэ овоо хангаа лус савдгаа одоо баясгахын утга учир одоо ач тусны юу юм бэ гэхээр одоо бидний энэ ган гачиг болж байгаа энэ зод төрхөн болж байгаа тийм ээ. Тэр бүгдээгээ сайхан амьэрлэж өгөө болоосаа одоо сайн сайхан юм сайхан дэлгэрээсэ гэж Ятдаг усан дээр одоо сайн сайхан дэмэх дэлгэрээсээ гэж бодож залбирх юм штэ. Ихдээ цагаан эдэнээс намсдаг юм. Тэгээд ууцыг бол энэ баруун гар талаас дороос нь хөнддөг. Ууцаа ингэ дороос нь. Зүүн гар талаа бол дээрээс нь хөнддөг. Ийм учиртай. За тий яах вэ? За хойтон жил яг энэ хугацаанд тахиул нь шүү дээ тийм ээ. Сүү байгаа сүүг нь авчих.
хүүхэд насанда одоо ингээд чулуун гэр байдаад ингээд л альгарууж тоглодог. Цагав. Цай чонч ингээд цай цайнасаа ээж ингээд зүгөөд Итгээд хаал итгээд ингээд арч ирсэн ингээд хүмүүсээ ингээд дайлж зайштай ингээд тоглодог. Ээж. Ээж. Хараач. Тон хамаагүй дээр болчих. Одоо цайш. За дүүгч. Дүүгч аа. Дүүгчтэй байна дэ. Залаа. Дүүгчтэй тарай л болов. Залаа. Яаж битгүү? Миний өгшин малах уу хараад байгаа. Өгшин орой эргээд энэ хоёрыг уржгаа байр маань. Төгөлж төгсөөд орой эргээд авах. Хавхныхаа дүн амлаг ирья. Наадагад би дурчаргал хав я алдартантаа зориулж Монгол алдартын милаалга гэмэг шүлэг үчиж ирснэ уншиж өгье. Морто Монгол мор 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 морто заяа минь нэмний төртэгаас наашлан давтэн. Морин бисвар төсөө уячтын болооны өссөн дэрдэн төгсөө мулаарх төлгийг ундаалагч нийтийн дурчаргал үнэн гүлгараа туута угаасаа дэсэнгүү өвсөрдийн дөрөө намрын халдрын зайн. Та бидний сонгосон аймгийн төлөөлөгчүүлээ төрүүлсэн үнсэн улсын алдарт уяаж боллоо. Улс Монголын алдарт уяаж юмрынгийн дөгчаргал таныг үйд суухийн эрдэн көдөө тал хонуулж олно төлөөлөхийн ухаан урдны сэнтийг залах юм. Уяаж энэ мөрөө наачин уцхаа уралдааны зам товчлон дөтлөж Ортож юу мордын бара өмзөлж юу наадмчдыг хөгжөн Монгол гинэг хэмэр бадран мордын амьсгаа сонсдож гэлсэн нэртэн алдат уяаж зонгол нон байсгаж алтан нар өнгөрлөөрэ милана. За алдат уяаж төгс цагаалдаа зориулж өөрийнхөө хийсэн зүйлийг гардуулъя. За тэгэлгүй яхад устсан алдат уяаж хүмүүс өдгөн сүлтөө байж амин мөрдөг тэс нутгаас ус Алын сайхан алдартан дүүгэлцээ гэсэн мэдээтэй сайхан нэрэлэг өгөн дэшээ лээ.
манай монголчууд ер нь хизэнээсээ одоо ер нь амьдрал дээр 10-аа тариад гурлаа хийгээд чинь гэрсэн хэргэлсэн малын хаар ширээр сураа хийгээд одоо хазар нөхд орон жирмээ хийж өөрсдийнхээ хэргэлийг өөртөө болгоч гэдэг малын хаа шишмээр малын хаа юуснаас мал юугаар дээл хөвцөг дэвлгийгээд одоо ноо арсны хийгээлдэд нэгийгээр давил хийгээд өмсчихин үйлийнхээ ажлынхад үйлийнхээ бэлтгэлд зориулод энийг оч хүндэ ууж байгаа. За уяд дуусчлаа ингэ. Али хараа да. Оо янз юм болсон мэт. Зөвөөс тоцлох юм уу энийг ингэ. Тий. Ганц өвөл үнтэй болохоор чинь тэр өвөлийнхөө өндөд л малчтын ганц авто үйл тэр л өвөл байгаа. Тес гэдэг нэрний учир ер нь тесчүүлдэх юм тес болов гэж би боддөм. Ер нь янз бүрийн юм ингээд судлаад хараад юу яах төр нь онцгаалсан тийм юуны тухай юм байхгүй ч гэсэн манай энэ нутаг чинь өвөлдөө 60 50-60 км нь зундаа 40-50 км халуунтай юм эрстэй суур амьсгалтай нутаг. Одоо баг хүүхд болгоно бөх хөлөг болгоно хурдан гарах гардаг энэ эрстэй суур амьсгал юм болов гэж би хөвдөн боддё. Тэгэл ер нь тест гэдэг нэр нь одоо энэ эрстэй суур амьсгалын л өөр амьсгалын энэ тестжүүлдэх нэр болов гэж би одоо хөвдөн боддё. Манай тестийн гол булнаа нуруунаас эхэваад одоо ингээд наашаа завхантэс баянтэс баянтэс завхантэс тэгэл манай энийг энэ дээрээ тавсалаад үзээс тавнтэс гэдэг байхгүй. Манай тавнтэс одоо ингэ яваад ус нуур цутхна. Энэ дагуул их олон одоо бидний гол амжиргаа гол юм биднийг ундаалж бидний одоо ууснус үндэлдэг үнд болж одоо энэ бидний чинь тэжээж тэтгэж байгаа гол энэ дэсийн гол кил гарч гээд хариу дахиад ороод ирчихдэг учраас экорн чухал гэдэг байхгүй. Манай нутгийн бүр ус бол одоо энэ ярс тарс өөр амьсгалаас болд юм уу гүйтэн халуун гүйтэн ихтэй юунаас болд юм уу ихчил яаж бол яаж шүлжж болно энэ хашааг барахтай ингээд бид нэр одоо энд янз бүрийн кайгуул гаргаад шүлжж болно гүрээ шүлжж болно гүр янз янзар шүлжж болдог энэ манай нутгийн бургасны онцлог хайр бол ингээд бид нар одоо хашаагад өвснийхээ хашааг ингээд одоо шүлжээд хийчихдэг одоо ойрхон гад сургааж агаад ингээд шүлжээд нэг цагаж шүлжээ хийчихдэг. Энэ бол манай өвс хамгаалагчдаар ингээд манайхан бургасаар шүлжиж өвсний хамгаалт хийдэг. Манай нутг өвлөн гүйтэн учраас хашааг ингээд эхлээд нүх малтж агаад малтсан нүхнийхээ дотор талаар шүлжээд бургасаараа шүлжээд шүлжсэн төвийн хараас хулс тавад хулсны хараас ингээд дахиад нөгөө гаргасан шорогоо гарын бүлэд ингээд нүхөө хашаа барьж өвлждэг. Манайхны нэг нүхөө хашаа гэдэг. Түшлэх хашаач гэдэг. Өвлдөх тулаахын энэ дотор тулаахын дээр нь цонхоо гаргач хин тэгээд гүйдэн сарын өөртөө нүдэд тогруулчих. Мал маллаж амдэрлгүй яах вэ гэхтэн кертааруухан мал уламжийнхаа даацтан тохирсан малтай тэрнийхээ ашшимыг бүрэн гүйц давдаг байвал гэлэл малчин гэн мал хоёр одоо зөгцсөж амдэрч болох юма гэж би өөрөө хөдөв боддог.
Тэгээд тэр мал тэллээ тэгэл хаварч ан лгаа. Гон та тэр мал чи 4 цагийн эргэлтэнд боох хаварч аа, үлж аа, намарч аа. Цуслан гал мал чиийн тэр 4 цагийн эргэлтэнд нүүсдэг. Одоо ингээд мал төлөх болохоор ингээд сургуулийн хүүхдээ амралтаар амардаг, сургуулийн хүүхдээ амардаг. Тийм болохоор бид хоёрд одоо зөндөө их тос нэмэр болдог. Төлгөөр хүүхдээ тосл темжэл битэри ажил ус өнгөвчлчдгий. Өнгөрчдөг. Ажлынгаа хүүхдүүдэд яваад татар тэгэл хоёлаа малаа мал төлөвлөн. Одоо ингээ сайхан хаврын уран цаг ирлээ. Одоо тэгэл мал бид заа тнийгээд их сайхан болж байна. Бүхэл юм л үр төлөө гаргадаг болохоор одоо ер нь хаврын цаг шиг малчаадад их баяр баясгалантай их сайхан цаг нь хавр байдагтай. Одоо төл малаа тэгээ сайхан авч аваад хаврчаандаа буунда. Бол дөрөв өдрөлд нүүдлээд явж чаддаг усууд. Гэхдээ манай энэ орон нутгийн онцлогийн тухайд тийм их холын нүүдэл гэж байдаггүй. Ойрхны нүүдэлтэй учраас бид нар маш их зөв зохистойгоор ашигладаг жоох ёстой. Жижиг жижиг өвлж дэн жижиг жижиг амууд нь дараа цөөхөн цөөхөн амгаар ингээд нүүдлэхтэй би дуртай. Тийм үү? Нэг газар суурин байлгаад малыг хол тууж идэвэлүүлэх малдаас гэсэн юм байдаг. Илчээртэй ч гэсэн бас ерөнхийдөө хаалгаатай байдаг. Тийм учраас бол одоо нэг жижиг жижиг амд цөөхөн цөөхөн амгаар ингээд нүүдлээд нэрөөхөндөө жишээлхэд би ч нэг 3 жижиг өвж дэн амзаад өвччихдэг. Намартаа бол нэг 2 өдөн жижиг буудлаас илгэчихдэг. Зундаа нэг 2 өдөн буудлаас илгэчихдэг. Тэгээд бас л нэг уламжлаа хадгалаад бид нар бол нэг иймэрхүү сэтгэлээр бол илчээртэй гаарцаж өдий хурчээ. Чимгийг уурцлах хатуу үвлийн талхүү харам ахтан андах халуун зүнийн гэлгүү үнжаад үл наашлах урт хаврын гэлгүү үнд шимтгсэн уужим намрын гэлгүү эм бүхний туулсан унган шандас тавайдгийн эм бүхэн тухайдсан гүгүн бид тавайдгийн булнаан нуруунаас үлгэлж наашл бурхсан тухайг шүлж намрсан буйна харилсан таван бол зуд дайрхын цагт малан ерсөд хоцромор шалгалтай зүний 3 сард нь чүмүүлэн цэргэн цүрмхийх кюманата жаргал зовлон мэн тагчилсан заяаны нутаг тесийн бол зөвхөн өдөр дэмэн 4 цагийн 5 тесээ. Голлон цуван хоорсон голдэйн усана мэлтэлсэн Ангангавагал хосолсон Гой хонамрын өнгөйүмда Амму тарян халюрсан
Арион сүреген Алласан, Арген амтал чимчген сен, Алтан намрын үнгэйумда. Сетгэл байнгэн үйэта байд гэж. Төрсэн газар нутгүй. Бидний тэр дайд их өвг дайдс үнхээр шүтээ таарлаад эрхүүхдийнхээ төлөө хамгаалаад ирсэн юм биднэр удаа хамгаалахгүй. Одоо күн болж төрсний өчр утх бас ямар юм бэ гэмээрш бодож штеп.